Туулын ордны замын төслийн эдийн засгийн үр ашиг төсөв төртөг техник эдийн засгийн үндэслэлд хяналт тавих ажлын хэсэгт орж ажиллах саналаа өгсөн. Тэгээд одоо энэ төсөл дээр байгаа нэрэн дотор бол нэр алган тэгээ аль биесээр нэр оруулж өгөөж зохион байгуулж өгөөч гэж төсвийн байнгын орны дарагт хүсэлтэд илэрхийлж байна. За яагаад тэгэхээр одоо энэ чинь зөвхөн туул гол дагж байгаа маргаан дээр л асуудал үүсэж байгаа шүү дээ. Тэгээ Улаанбаатар өөрөө яг урагшаа энэ туул гол дээр тавьж байгаа тэр хурдны зам гэж яриад байгаа зам руугаа орохын тулд бидэрт одоо энэ олимпийн гүүргээд нэг гүүр байна. Их тайвны гүүргээд нэг гүүр байна. Тэгээд энэ нарны зам дээр нарны гүүргээд нэг гүүр байгаа. За тэгээд гурвалжингийн гүүр. Энэ дөрвөн гүүрээр урагшаа очоод шууд тэр хурдны зам руу чин гарч чадах хэсэг. Тэгээд яг тэр туулынхаа хурдны зам руу орчоод хөгжрэлчин бас яаж буурах хэсэг. Тэгээ одоо дэлхийд даяараа эко ногоон гэдэг рүүгээ явж байхад манайх бүр эсэргээрээ яваад байгаа. Яагаад бид нэр заавал туул гол дээрээ туулынхаа артлын хөвөөг дагаад ч юм уу уртлынхаа хөвөөг дагаж болохгүй, яг гол дээрээ тавих гэдэг энэ асуудлуудад энэ эдийн засаг талаас нь үр ашиг талаас нь яг төгжрлээ яаж бууруулж байгаа талаас нь орж ажиллах гэхээр ажлын хэсэгт нь оруулахгүй байна. Уг нь бол яг энэ ажлын хэсэг байгууллагт чинь гэдэг энэ санал дотоод группээр бичигдэнгүүт нь саналаа өгсөн. Тэгээ ямар ч саналаа өгөөгүй байгаа гişүүдийг хүртэл нэмээд оруулсан. Одоо ямар ашиг сонирхолтой юм. Дээрээс нь энэ төсөв нь өөрөө 2.3 их найд буюу бараг л улсын төсвийн 10%-тай тэнцэх хэмжээний мөнгийг төгжрөл бууруулах хэсэг нь мэдэгдэхгүй, цаашдаа үнэн өсгөх хэсэг нь мэдэгдэхгүй ийм зам руу оруулж байгаа энэ асуудлыг хамгийн гол нь нээлттэй ил тод байдлаар ярилцъя л гэдэг дээр саналаа байнга илэрхийлж явж байгаа. Тэрнээс энэ зам зөв буруу гэдэг дээр бол ерөөсөө яриаггүй. Гол нь бидний эдийн засгийн үр өгөөжтэй байж чадах уу, байгаль орчиндөө ээлтэй байж чадах уу гэд. Өнгөрсөн хугацаанд одоо энэ барилга хот байгуулалтын чиглэлээр зам тээврийн чиглэлээр нэлээд удирдах албан тушаалд ажиллаж исэн улсууд ялангуяа энэ Монгол Ардын намын төлөөний удирдах албан тушаал хасч исэн улсуудтай уулзахаар энийг бол эрс буруу шаасан л юм яриануд өгж илээ. Тэгэхээр энийг яг нээлттэй ил тод байдлаар ярилцъя л гэдэг ийм санал байна. Энэ бидний одоо энэ хурал гэж нэрлээд байгаа энэ зүйлийг одоо энэ иргэд харж байгаа хаа. Тэгээ тийм учраас хэлье гэж бодож байгаа. Харин би нэг ирэг зүгээр нээлттэй ил тод ярих гэсэн юм. Тэгсэн чинь бүгдээрээ нийлж яагаад унгаачж байгаа. Нийл тод байдал, хариуцлагатай байдал юу ч байхгүй байгаа. Тэгээ энэ туулын хурдны зам дээр 2.3 их найдын асуудлыг зөвхөн Монголд зориулж байгуулсан компани дээр ямар ч даатгал, олон улсын даатгал энэ ажил яг цагтаа, яг дүндээ багтааж хийгдэнэ гэсэн даатгалын тогтолцоо ажиллаагүй юм дээр энэ асуудал дээр нь нээлттэй хилэлцүүлэг хийя, ил тод байя, хариуцлагатай байя гэхээр бүгдээрингийн нөгөө улаан намын цагаан байрны дарангуулагч хулгайч нар чинь ингээд бүгдийг хаачж байгаа нөхцөл байдал энэ шүү гэдгийг нэгдүгээрт одоо энэ мэдээллийн шин чанартай энийг үзэж байгаа хүмүүст хэлж байгаа. За хоёрдугаарт нь инх төвшин гишүүн хүртэл уг нь одоо энэ туулын хурдны замын асуудал яригдж байхад маш зоригтойгоор эсэргүүцээд шүүмжлээд ил тод ярих гэж исэн үнэн хүртэл одоо ингээд ямар байдлаар инх төвшин гишүүнд нөлөөсөн бүүмэд одоо болио гэсэн сууж байна. Уг нь бол бид нар бүгдээрээ ил тод ярил гэж байгаа. Монголд дөнгөж шинээр байгуулагдсан компани 2.3 их найд төгрөгийн тендер авч болдгийм бол 3 сая 600 мянган хүн бүгдээрээ компани байгуулад энэ хэмжээний за болийн нэг 22 тэрбум төгрөгийн тендер авъя л та. Яагаад энийг ил тод ярихгүй? Тэгээ ил тод ярих гэхээр гууж эрцээ байгуулчаад нэг худлаа тоглоомын цаас оруулж ирээд нэг юм эрдсэн дээр нь одоо энэ ажлын хэсэг дээр нэг худлаа нэр уншиж нэг баахан чулуу үлгэж ийснэ унгачдаг шин. Ийм байж болохгүй үстэй. Одоо бид нар жоохон ажил хэрэгч энэ хуралдаанд чинь бүгдээрээ улсын хурлын гишүүд нь хариуцлагатай бай, ёс зүйтэй бай, хуралдаандаа бүгдээрээ оролцъё гэдээсэн оролцъёг ороод ирэхээр зүгээр хулгай ичиж байгаа байхгүй. 2.3 их найдын туулын хурдны зам бол яг шударгаар хэлэхэд хулгай. Тэгээ энийг нийслэлийн иргэд талбай дээр гарч ирээд эсэргүүцээд яриад байхад хилэлцүүлээд өгөл гэж байгаа зүгээр ил тод яриад үг гэж. Тэгээ ил тод яриад үг гэдгийг яагаад хаагаад байгаа юм? Иргэд чинь мэд хэрэггүй юм бол иргэдээр яадыг. Бүгдээрээ Монгол Ардын намынхан энэ цагаан байранд очиж сууж байгаад хамаг асуудлуудаа шийдээд явчмаар байна. Наранбаатар дарга. Одоо төсвийн байнгын орны хурал ч гэсэн хурал биш боллоо. Энэ санал хураалтаа хүчингүй болохгүй юм бол төсвийн байнгын орны өнөөдрийн хуралдааны эрцээс бас намайг хасч өгнө. Уг нь энэний дараагийн асуудал дээр бид нэр орон нутгийн хөгжлийн сангаар үе үед хийгдсэн хулгайг дахиад ярих гэдэг энэ хулгай дээр нь бас маш их олон асуудал байгаа, маш их хариуцлагагүй байдал байгаа. Ингээ ярих гэхээр
бүгдээрээ хүч төрөөд явцдаг, ямар ч хариуцлага хүлээдгүй улаан нам буюу Монгол Ардын нам, цагаан байрны хулгайчууд сүүлийн 10 жил хийсэн хулгайгаа л нуух гэж байгаа нэг ийм хуралдааны бид нэр хэрэгсэл болмооргүй. Ил тод яриад хариуцлага нэхэд иргэдтэй мэдээлэл өгч чадахгүй бол энэ ч суух хэрэг алга. Цогтбаатар гүшүүн миний нэрийг дурдсан учраас тайлбар хэлье. Та хуралдаа суух үүрэгтэй шүү. Улсын хурлын гишүүн хуралдаа суух ёстой. Та ардаа олон ард түмнийг төлөөж, олон сонгогчдыг төлөөж ирсэн бол хуралдаа суух ёстой. Үүрэгтэй шүү. Ажлаа хийх ёстой шүү та. Таныг хулигтаж оруулж ирээд үс юм байхгүй шүү. Та суух үүрэгтэй шүү. Танаас би дэг сахихыг шаардах хэрэгтэй шүү. Дэгээрээ ажиллах ёстой шүү та. Хуралдаа суух ёстой шүү. И хуралдааны дэг сахиулах эрхтэй шүү. Сая байнгын орны дарга туулын хурдны зам дээр эдийн засгийн үр ашиг төсөв төртөг техник эдийн засгийн үндэслэлд хяналт тавих шалгалт хийх ажлын хэсэг байгуулъя гэдэг энэ асуудлыг хэлэлцэх юм байна л гэж бодож байгаа шүү дээ. Хуралдаа цагтаа ирж орж байгаа. Та бол Монгол Ардын намын бүлгийн дарга биш. Та надад ямар үг хэлэх, юу гэж ярихыг заах эрхгүй. Баянгор Үүрханга Арханга аймгийн 3 аймгийн хангаан бүсийн тойргийн сонгогчид сонгоод нааш нь явуулсан юм аа. Тэг ингээд ил тод юмаа ярих гэхээр чи тэгж хэл ингэж хэлгээд ах юм. Бид нар үгээ хэлмээр байна. Тэгээ бид нар энэ чи ажлын хэсэг байгуулах чинь гишүүн болж ажилд нь ороод энэ чи яг энэ нийслэлийн иргэдийн мэд хэрхийг нь хангая гэхээр та нар аль бие усаар зохион байгуулалтаа унгаагаа гаргачихж байгаа шүү дээ. Тэгээ эн чинь тоглоом байна гэж хэлээ сая Батхусуур гүшүүн, Алтан үе гүшүүн бүгдээрээ энэ чинь эсэргүүцэл гарлаа шүү дээ. Тэгээ та яагаад энэ байнгын орныхоо хурлыг зарчмын дагуу хэлцэх асуудалтай холбоотой үг хэлэх ёстой. За гишүүд асуулт асууж дууслаа.